Юу янзтай гэж? Үүний янзтай юм аа. Яасан? Час улаан өнгөтэй. Спорт загварын Юу юм? Chevrolet машин. Авчаа юу? Зүүдлээ. Би вэ штэ. Тэр битгий Лос Анжелесын гудамжаар ийшээс нэг дахиад, тийшээс нэг дахиад, чигээрээс нэг дахиад болтой юм. Зүүд гэх юм бол би дэндүү зүү зүүдлээ. Ямар? Дэлхийн шилдэг 5 минстэй. Хэн? Би Хөө за. 5 гарын мүү шиг тоглож ийн гэж зүүдлээ. Чим одоо намайг дуудахгүй яасан бэ? Чамаа дуудахад балконоор гарсан чи чи нэг удаан өнгийн Chevrolet унсан ийшээс нэг дахиад, ийшээс нэг дахиад. Ээ ашгүй юм чи минь. За маш их баярлалаа юм чи. Хангадаг амжилттай үсттэй. Юу? Задлан биш байсан. За тэгэхээр аль ч хүчний компанид хамгийн гол нь хэлтэй хүн байх шаардлагатай. Өөрөө Францаар ярьдгүй. Мэдэхгүй. За тэгвэл англиар, Так. оросоор Үр байхгүй. за арайч тэ. Ядаж папа мама та эцтэй. За наадхыг чинь чул ёстой нэг хүнээр хилүүлчихгүй мэднэ. Юу гэсэн үг лээ? Аав ирлээ гэсэн үг. Йоо ёо ёо. Аха Яв. туслаарай. Яасан бэ? Төрөх гээд байна. Өвдөд байгаа юм уу? Хамгийн гол нь тайван бай заа юу. Ингэж яагаад гудамжинд төрчих үү дээ. Өө тэр гайгүй хөөе. Урчны жилийн 23 дугаар байшны левтэн хүн төрж исэн шүү дээ. Тэр чинь би байна. Энэ одоо миний хүү хайч ба. Сэрэлт киноны нөгөө бөмбөг хөөдөг хүүхд чинь тэнэг юм гүүгээд байсан алга болчих. Оо. Ой. Чи одоо болиул яасан? За миний хүү. Аавыг нь одоо хүн асуугаад ирнэ. Аав гэртээ байхгүй гэж хэлээ. Аа. Хөөш. Аав гэртээ байхгүй гэж хэлээ шүү. За аав гэртээ байхгүй. Ааш зү. Аав гэртээ байхгүй. Аав гэртээ байхгүй. Тэгж хэлээрэй мэдүү. За. За сайн байна уу хүүхэ? Ээж гэртээ байна уу? Аав гэртээ байхгүй. Ээж нь гэртээ байна уу гэж би асууж байна. Аав гэртээ байхгүй. Аа тийм үү. Хүүхдээ хүртэл үг заагаад өгсөн байгаа юм да. За тэр эцэгтэй хэлээрэй. Тэр зээлсэн мөнгө хэзээ өгөх гэж байна вэ гэж намайг асууж байна гэж. Аха. Таны наад доорх нэг чулуу байгаа биз? Наад чулуун дээр нь цэцэг ургахаар аав таны мөнгийг өгнө гэж хэлээ. Аа тийм үү. Явдаг газар нь явж хэлдэг газар хэллээ мэдв үү? Хэлээрэй. За яасан? Аав чинь гэртээ байгаа юу гэж. Тэгэхээр аав гэртээ байхгүй гэсэн. Маш зөв. Өөр юу гэж байна? Миний мөнгийг хэзээ өгөхийг гэж хэлээ. За тэгэхээр нь юу? Тэр чулуун дээр цэцэг ургахаар аав таны мөнгийг өгнө гэж хэлээ гэсэн. Үгүй чи яах гэж тэгэж тодорхой хугацаа хэлж байгаа юм бэ чи? Үгүй чи тэрний оронд маргааш өгнө гэж хэлээ гэж болно доо. Яа миний хөө, миний хөрхий. Өөр юм болсон. Тооготой сүн дотор хулган орчиж. Хээ тэр чи яаж байгаа юм бэ? Тэр миний хүү яав. Гаргаа хийчихв. Үгүй. Дээрээс нь муураа хилцсэн. Аа.